我这边是，За Ромийн төргийн инглиш хэлээ сургуулийн төлөөлөгч Тэнгэрлэг Мэнгэ бэ. Та бүхэнд ээлж талаар уулзж байна. Өнөөдрийнхөө аяар та бүхэндээ Филиппин сурах, яагаад Филиппин сурах хэрэгтэй вэ? Тэр тусмаа яагаад инглиш хэлээ сонгох хэрэгтэй вэ гэдэг талаар цаана зөвлөгөө өгье гэж бодлоо. За нэг яагаад энэ олон улс хахад Филиппин сурах хэрэгтэй вэ? Магадгүй таны сонголт Малайз байж болно, эсвэл Сингапур байж болно, магадгүй Америк ч юм уу босоод бүх улсад байж болно. Гэхдээ энэ дундаас та яагаад заавал Филиппин гэж үү гэх юм бол нэг Филиппин нь англи хэлээр ярьдаг, тэгэхэд гуравт ордог хүн байгаа. Тийм учраас Филиппин сурах хамгийн тохиромжтой. За нэг тийм англи хэлээр хүмүүс нь ярьдаг. Ярддаг гуравт ордог. Хоёр гэх юм бол хамгийн хямд зардал Филиппин сурах боломжтой. Магадгүй та бусад орон руу явах юм бол ер нь хөвчлэн Сингапур, Малайзтай харьцуулах юм бол 5 өдөрт 3 цагийн хичээлийг авна. Тэгсэн хэрнээ түүнээс гадна болохоор сургалтын төлбөр, дотор байрны төлбөр, хоолны төлбөр багтаа 5 өдөрт ч үүдээ 3 цаг хүрсэн байдаг. Тэр 3 цаг нь бүрэн хичээл байдаг. Филиппин нь таны сонголтоор манай ялангуяа Филиппин улсын хэл хэлээр сургалтын өглөө 8-аас 21 цаг хүртэл та сурна гэсэн. За тэгээд сургалтын төлбөр, дотор байрны төлбөр багтсан, хоолны төлбөр багтсан, мэдээлэл сургалтын төлбөр багтсан. Тэгээд танд нэг давуу тал нь гэх юм бол ганцаарчлсан хичээлүүд болоод бүрэн хичээлийг холны санал болгохдаг. За та ганцаарчлсан хичээлээр дөрмийн хичээл сонсох чадвараа сайжруулах бол бүрэн хичээлээр ярианы чадварыг илүү сайжруулна. Өгсөн санга илүү олон байлаг болгоно гэсэн. За тэгээд манай сургуулийн өдөр болгон self study цаг байдаг. Энэ нь юу вэ гэх юм бол өдөр үзэж байгаа хичээлүүдийн тавтах боломж байдаг. Багш танд заахаас илүүгээр багш заасны дараагаар та тавтаж чадчихна, тавтана гэдэг чинь таны одоо толгойд өнөөдрийн үзсэн хичээлийг баттаад тэрийг амжилттай цаашдаа хэрэгжүүлэх илүү том боломж болох чинь гэсэн үг байна. За тэгээд хоёр дахь шалтгаан гэх юм бол IELTS, TOEFL, TOEIC гэд бүх төрлийн шалгалтуудын оноо том хэрэгтэй байвал хамгийн хэм зардал Филиппин сурах боломжтой. Филиппин ялангуяа манай English хэлээр сурах юм бол өөр дээрээ IELTS, TOEFL, TOEIC-ийн шалгалт авах хэрэгтэй. Аль бисний нотхон байдаг. За тэгээд энэ нотхон нь болохоор танд ямар зүйлийг амлах вэ гэх юм бол та хамгийн багадаа 3 сараар сурлаа. Таны оноо үнэхээр баталгаа тооныхоо ангид хүрлээ гэж үзэх юм бол таны албан ёсны нэг шалгалтын чинь одоо зардлыг фэйлэ хариуцаад шалгалтанд ч орох боломжоор хангаж өгдөг. Ер нь бол яг фэйлэ сургуулийг сонгоод сурч байгаа хүмүүст бол илүү олон боломжууд байдаг. За түүнээс гадна хэрвээ та баталгаа тооныхоо ангид сураад 3 сар сураад аль бизнесийн шалгалтанда өөрөө зорьсон мөнгө очиждаг бол фэйлэ сургууль танд урамшуулал болоход нэг сарын сургалтыг бас үнгүй бэлгэлдэг. Тиймэрхүү урамшууллал байдаг. Тийм учраас Филиппин сурвал хамгийн хямд зардлаар бүтэг багтай суралцах боломжтой. За, хоёр дахь шалтгаан. Ер нь бол яг одоо хөгжлөн англи хэл сурах чад зорилготой хүмүүс маань IELTS-ийн оноотой болох, TOEIC-ийн оноотой болох, TOEFL-ийн оноотой болох мэдээж тэр нь болохоор сурах уу, ажиллах уу гэдгээсээ шалтгаалаад аль нэг оноо заавал хэрэгтэй байдаг. Гэтэл болохоор альчсан фэйлэ танд боломжийг олгодог. Гэхдээ тухайн оноонууд танд байлаа гэдэг та магадгүй IELTS оноотой эсвэл TOEFL оноотой байлаа гэдэг танд юу нэгдэхгүй гэхээр бусад улс руу гарах гарц чинь нэгдэж өгнө гэсэн. Яагаад гэхээр та тодорхой хэмжээнд тодорхой төвшөнд англиар ойлголцдог болж байна, өөрийгөө илэрхийлдэг болж байна. Тийм учраас та магадгүй сурах гэж байгаа бол танд IELTS оноотой нэгдэв үл дэлхийн бусад улс орны хаалга бол үргэлж нэгдэлтэй байна гэсэн. Ялангуяа сүүлийн үед манай Монголчууд
залуучууд маань гадаадад их сурах хүсэлтэй болсон. Магистр, мастер, бакалавр нь сурах хүсэлтэй болсон. Аа тэр ойднуудад бол заавал оноо хэрэгтэй байдаг. Тэгэхээр та хэрхэн яаж оноо авах вэ гэвэл чанартай сургалтын богино хугацаанд автал та илүү хурдан суралцах чаднаа. Тэгэхээр Филиппин нэг сонгохныг даваа тал нь бол танд богино хугацаанд оноо амлаж чаддаг. Аа тийм учраас Филиппиний сонгол илүү даваа талтай гэж боддгоо. За хоёр олон цагийн газарчилсан хичээлийг өгдөгөө. Ер нь бол манай сургууль өдөрт үндсэн яг 8 цагийн багштай хичээл үздэг. За багштай хичээлээсээ болохоор таны сонгоцоо курсээс шалтгаалаад 5 цаг нь газарчилсан байх уу, 4 цаг нь газарчилсан байх уу гэд сонголтуудтай байдаг. Хэрвээ та хүсвэл олон цагийн газарчилсан хичээлийг авна гэх юм бол 5 цагийн газарчилсан хичээлийг авчулна. Ер нь хөвчлэн дунджаа хүмүүс 4 цагийн газарчилсан хичээл аваад 4 цагийн гүрв хичээл авдаг. За энэ болохоор нөгөө ганцаарчилсан хичээл болоод гүрв хичээлүүдийг болохоор яг ингээд нэг оюутан дээр өдрийн 8 цаг орох нь яг зорилго нь юу вэ гэх юм бол ганцаарчилсан хичээл таны чадварыг сайжруулна, сонсох чадварыг сайжруулна, унших чадварыг сайжруулна, дуудлагыг ч засаж өгнө, дүрмийг ч тавтана. Гүрв хичээлүүд бол таны үгсийн сангийн баялагийг нэмнэ, мөн өөрийгөө илэрхийлэх чадвартай болно. Бастай өөрийнхөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх тийм чадвартай болох гэж үздэг. За дараагийн Филиппиний сонгохныг шалтгаан гэх юм бол та ерөөсөө тухайн сургуультай зориул ирсэн бол ямар ч одоо нөгөө хоол бэлтгэх шаардлагагүй. Сургууль цаанаасаа таны дотор барьаар нь хангаж өгнө. Тэгээ хоолоор нь хангаж өгдөг болохоор та зөвхөн сурахтаа л анхаарал хандуулаад суралцаж болно гэсэн. Ер нь бол яг Монголд хүмүүс яг ярилцаж байхад ингээ яагаад суралцаж бүрэн хангалттай чадахгүй байна вэ гэхээр надад хангалттай цаг байхгүй наа. Би ажлын хажуугаар суралцаж чадахгүй байна. Гэхдээ нөгөө олон талд ингээ салгартж байгаа гэж бодож байгаа. Гэлээ сургууль сонгож суралцаж ирснээр олон зүйлд салгартгүйгээр зөвхөн сурахтаа анхаарлаа хандуулаад богино хугацаанд суралцаж чадна гэсэн. За тэгэхээр мэдээж эмгтэй хүмүүс тодорхой айл гэрийн эзэгтэй нар бол өдрийн ихэнх цагаа хоол бэлтгэхэд зарцуулдаг. Өглөөний хоол, өдрийн хоол, оройн хоол гэдэг дүүртөө цаг зав гаргаж чадахгүй бол та богино хугацаа 1-3 сараар хэлээд хугацаагаа сонгоод суралцуулт илүү үр дүнтэй суралцаж чадна. Яг өөрийнхөө цагийг өөртөө зориулаад зөвхөн сурахтаа зориулж чадна гэсэн үг. За Араминд аль хотод байдаг сургууль вэ? За манай English Village сургууль нь болохоор Cebu хотын Таланбам дүүрэгт байрладаг. За Таланбам дүүрэгийн давуу тал нь юу вэ гэх юм бол Филиппиний яг баячуудын төв цэгийн дүүрэг гэж явдаг. Тэгээ түүнээсээ гадна болохоор яг бусад яг хотынхоо төвийг бодуулчих юм уу? Сэрүүтэр гэдэг. Яг одоо л Филиппин ер нь бол 120 градустай, 28 орчим градустай байгаа. За тэгээ Фила сургуулийг сонгох бас нэг давуу тал нь юу вэ гэх юм бол Монгол оюутны сүйдэ байдаг. Зарим хүмүүс болохоор Монгол оюутны хэр ихтэй вэ гэж асуудаг. Тэр үл нөгөө тухайн хүмүүс болохоор Монгол оюутныхтай газраа монголоор яриад идэг. Тэнгүүд нөгөө сурахцоо зорилгоо мартаад аль болох монголтойгоо нийлээд монголоор ярьдаг. Тэг юм бол Фила сургууль нь монгол оюутны цөөхөнтэй. Таны үзэх хичээлийн цагууд их учраас та монгол оюутнтайгаа бараг таарахгүй. Тиймээс та англи хэлээ зөвхөн сурахтаа зарцуулж чадна гэсэн үг. Өөр нэг боломж гэх юм бол аялах боломж байдаг. За Фила сургууль нь бол яг сурагчд руу хажиглсан үйл ажиллагаануудыг бол банк 7 нүг болгон зохион байгуулдаг. За тэгээд дан ганц оюутна сургалтаар нүдэд байх уу оюутандаа бас чөлөө цаг гаргаад сургуулийн аялал зохион байгуулдаг. Мөн бусад хөтөлбөрүүдэд бас зохион байгуулдаг. За Азийн бусад орнтой харьцуулах юм бол Филиппи улс нь хамгийн хямд өртгөөр
Ер нь бол ахын гэрэлийн ч гэсэндээ бусад улстайгаа харьцуулах юм бол хамгийн хямд зардлаар сорох боломжтой орн байдаг. За тэгээд бас бусад даваа тал нь гэх юм бол Филиппин руу зорчиж ирэхэд эхний нэг сар дотор визгүй учраас чөлөөтэй ирж очих тасалбараа юм уу эсвэл Филиппинээр дамжин өнгөрөх тасалбараа авсан байхад тохиолдолд та Филиппинд ирээд эндээсээ сургуулаасаа визаахаа сонгуулаад явах боломжтой. За тэгэхээр визанд бол асуудалгүй. Зарим хүмүүс болохоор Филиппин руу явахад виза байгаа юу? Виза яаж хөөцөлдөг вэ? Ямар нэгэн асуудал гарахгүй гэдэг. Хэрвээ та удаан хугацаагаар суралцж байгаа бол виз сонголтын дээр асуудал байхгүй. Яагаад гэхээр сургууль таны гэрэнгүүд пассвордыг чинь аваад юу яадаг? Сар сард нь хяналт тавиад сонгоод өгөөд байдаг. Тэгэхээр пассворд нь дээр бол санаа зовлдгүй. За бас нэг давуу тал гэх юм бол та Филиппинд ирж суралцсанаа орон орны найзтай болно. Дан ганц монгол гэхгүйгээр магадгүй та гурав хичээлийнхаа найзуудтай, дотор байхныхаа найзуудтай бүгднтэй санд хатан нэслээд ирэх юм бол та олон орны найзтай болно. Тэгснээр магадгүй та дараагийн аялал руу очиход хэрвээ та 50 найзтай болохоо дараа та 50 руу аяллаа гэхэд тэр найз чинь таны өгччийг хийх ч юм уу те тиймэрхүү байдлаар ер нь л тийм боломжууд айгүй их байдаг. За, суралцаж ирж байгаа хүмүүс ямар хугацаагаар ирдэг вэ? За манай сургуульд японочууд, солонгосчууд хамгийн багадаа 3 сараар хүрэлцэн ирдэг. За тэд яг юу хүсдэг вэ гэх юм бол оноо хүсэж ирдэг. Японочууд бол Токио оноо хүсэж ирдэг. Солонгосчууд бол Айлц оноо хүсэж ирдэг. Тэдний суралцах хугацаа ер нь бол 3 сараас 6 сарын хооронд байдаг. Тэгээд тэд хамгийн ихдээ 6.5 оноо онооны ангид ер нь бол 7 оноо хүртэлх ангид ордгоо. За тэгээд тухайн хүмүүс мань 3 сар суралцаж байх хугацаанда эндээсээ шалгалтаа өгөөд өөрөөх онод хүрчээд явдаг байна. За вела сургуулийн бас нэг давуу тал юу вэ? Танаас өтөр болгон шалгалтаа өгнө. За энэ шалгалт нь ямар зорилготой вэ гэх юм бол та өнөөдөр ямар нам ашиглаж гээ, ямар нам үзэж гээ зөвхөн танд зориулсан шалгалтыг бэлтгэж авдаг. За таны үгсийн танд таны хичээлийг үзэх хичээлүүдээс чинь танд тусдаа номоо гаргаж өгдөө, үгсийн сангийн ном гаргаж өгдөө, дүрмийн ном гаргаж өгдөг. Тэнгүүд таныг ирсэн өдрөөс эхлээд аль номноос эхлүүлсэн яг тэндээс чинь эхлээд тухайн өдрийн хүчин үзсэн хичээлийг баттгах зорилгоор өтөр бүр шалгалт авдаг. За шалгалт давлаа гэхээр зарим хүмүүс өөрөө асууад байдаг. Өдөр болгон ингээд шалгалт аваад шалгалт аваад энэ тэнгууд нөгөө нэг энэ үр дүн нь яг одоо нөгөө нэг шалгалтын оноо зарим тохиолдолд өндөр оноо авна, зарим тохиолдолд муу оноо авна. Энэ маань болохоор миний сертификатанд одоо тавигдахгүй үстдээ дундчлагдаа тавих уу, ер нь л ямар хөө байдалтай вэ гэх тиймэрхүү зүйлийг асуудаг. За өдөр тутмын шалгалт бол ямар зорилготой вэ гэх юм бол таныг тухайн өдрийн хөгжлийг хэр үтсэн байна, ямар төвшөнд өтсөн байна гэдгийг шалтгаална. Тэрийг л тодорхойлж өгдөг. Тэрнээс өшөөл яг сертификатан дээр тавигдахгүй дэр дүн бол сертификатан дээр болохоор таныг яг явахаа сүүлийн 7 хоног та хэрвээ 1 сараар суралцаж ирж байгаа бол сарынхаа сүүлийн 7 хоног төвшин доктор шалгалтаа өгдөг. Анх ямар чадтай ирсэн, одоо ямар болсон, цаашид юун дээрээ аль чадвар дээрээ илүү анхаарч ажиллах вэ? Тэр талаар зөвлөм зөвлөгөөнүүдийг өгдөг. За. Фэла сургууль ер нь л яг Филиппин сураад ирж байгаа хүмүүс сургуулиуд юу амлдаг вэ? Тэнгүүд ихэнх сургуулиуд таны унших, ярих, сонсох, бичих чадварыг сард нэг шат тагуулдаг. За, тэгэх юм бол Фэйлер сургууль нь хамгийн багтаа таны тэр төвшин 2 шат тагуулж өгдөг. За, тэр нь болохоор таны бичих, ярих, сонсох, унших, ойлгох гэх бүх чадварууд дээр шалгалт аваад сар болгон шалгалт авна. Шалгалтынхаа үр дүнд та сард 2 шат тагцсан байдаг. Тийм болохоор хүмүүс ер нь ихэвчлэн фэйл сургуулийг сонирхож ирдэг. Тэгэхээр богино хугацаанд илүү их үр дүн өсч байгаа болохоор фэйл сургуулийг илүү сонирхож ирдэг.
За дараа нь гэх юм бол за Филиппины давуу талууд гэдэг нь маш олон. Та Филиппинд ирээд Филиппин дэлхийн шилдэг нийлдэж байгаа кинонуудыг үзэх боломжтой. За тэд нар болохоор танд ямар давуу тал үүдэг вэ? Та шинээр нийлдэж хийсэн кинонуудыг үзэнгүүдийн доороо савтай хэлэхүү. Та зөвхөн сонсоод тэгээд тэндээсээ нэг ойлголтох чадвараа илүү сайжруулах боломжтой. За яг орчинд нь сураад ирж байгаа хүмүүс болохоор ер нь бол асуудалгүй байдаг. Хүмүүс ер нь илүү их амархан тасаад, амархан ойлгоод болсон байдаг. За. Арамент. За, орчин хэрвээ. За, манай сургуулийн орчин бол иргэн төрний орчин болоо, сургуулийн дотоод орчин бол юу? Сайн орчин сайтай газар байрлалтай. Нэгт байршил сайтай газар байрлалтай. Хоёр дахь юм бол сургуулиас гараад ер нь бол иргэн төрний орчин гэсэн цэвэрхэн байдаг. Үзэх, харах зүйлүүд. Ер нь л яг Сэбуд байршилтай ихэнх сургуулиуд үзэж харах зүйлтэй. Тэнгүүд иргэн төрний орчин сайтай байдаг. За тэгээд зарим нэг зүйлийг танд хэлэхэд Сэбу, Филиппины Сэбу нь аялал жуулчлал хөгжсөн орн. Тэгээд зарим нэг хүмүүс сургуулаа сонгохдоо хотын төвийн сургууль болоод далайн эрхээ сургуулиудыг ялгчаа сонгох илүү тохиромжтой санагдсан. Тэгэхээр хотын төвийн сургуулиуд бол далайгаас нэлээд зайтай. Та хэрвээ далайгаа үзэхээр болж байгаа бол тодорхой хэмжээнд нэгээс ер нь бол хамгийн багтаа нэг 2 орчим цагийг зарцуулна далай руу явхад. Харин эргэн тойрны кинотеатр эсвэл бусад зөвлөлтэй бол нэг 20-30 минут орчимд зарцуулдаг. Тэгэхээр та амралтын өдөр бол нөгөө өөрөө аяллаа төлөвлөж, сургуулийн аяллаа хамрагдахгүй гэх юм бол өөрөө аяллаа төлөвлөөд бусад газруудыг үзэх боломжтой. За тэгээд энэ 12 сарын онцлог нь юу вэ гэх юм бол 12 сар Филиппины бүх нийтийн амралтууд зохион юу амралтууд таарч байгаа. Тэнгүүд манай сургууль оюутнуудад ямар боломж олгож байна вэ? Хөнгүүд амралтуудаар хичээл орохгүйгээр оюутнуудаа яг чөлөөтэй аялах боломж олгочтой. Тэнгүүд та өөрөө аяллаа төлөвлөөд яг амралтын хоногудаараа аялаад яваад авах боломжтой. Тэгж аяллаа үзэх боломжтой байдаг. За манай сургууль нь оюутнуудынхаа хэлсэлтийг хоёр янзаар авдаг. Ер нь яг манай сургуулийг сонирхч байгаа хүмүүс яг анхааралтай энэ ямар хоёр янз байдг вэ гэдгийг сонсоод авбал зүгээр. Спарта хөтөлбөр, Жи Спарта хөтөлбөр гэд хоёр хөтөлбөрөөр хэлсүүлдэг. За та ямар тохиолдолд зүгээр ингийн ангийг сонгохдоо Жи Спарта болоод Спарта хөтөлбөрийг сонгож болно. Хэрвээ та IELTS, TOEFL, TOEIC-ийн баталгаа танааны ангийг хүсэж байгаа бол заавал Спарта хөтөлбөрөөр явдаг. За Спарта хөтөлбөр гэдэг нь яг ямар хөтөлбөр вэ гэх юм бол даваагаас баасан гарагт мөн ням гарагта кампусаас гарах оройтой. Ер нь бол даваагаас баасан гарагта кампусаас гарах оройтой. Өглөө 8-аас орой 22 цаг хүртэл та хичээлээ үзнэ. Тэгээд бүх хичээл дээр таны хэрцээг бүртгэдэг. 22 цагаас 21 цаг 30 минутаас 22 цаг хүртэл таны сүүлийн 30 минутын шалгалтыг авдаг байна. За та тэр шалгалтаа өгсний дараагаар таны тухайн өдрийн хичээл дуустдаг байгаа. За тэгээд Спарта хөтөлбөрийн хувьд маань зөвхөн хагассан өдрийн өглөө гарах боломжтой. Гэхдээ манай сургууль нь хагасны өглөө 8-аас өдөр 11 цаг хүртэл өглөөний цагийн хичээлийг оюутнуудад ордог. За энэ нь болохоор яг баталгаа тооны ангийн хүмүүс богино хугацаанд оноо хэрэгтэй учраас илүү их хичээлээр тийм шахах байдлаар орж өгдөг. За та тэгээд 11 цагаас хагассан өдөр таны хичээл дууссан бол 11 цагаас хойш гарах боломжтой болно гэсэн үг. Бүтэн сайны өглөө хичээлгүй учраас та өглөө хэдэн цагт гарч болно. Гэхдээ та орой 19 цагаас селбстати цагт нь эхэлдэг учраас та 18 цагт 30 минут гэхэд сургууль дээр ирсэн байх хэрэгтэй. За тэгээд зөвхөн Спарта хөтөлбөр шүү. Тэгээд селбстати цагтаа суугаад орой 21:30-аас 22 цаг хүртэл шалгалтаа өгчөөд тэгээд таны амралтын цаг эхэлдэг байна.
За жи спарта гэж яриад байгаа. Жи спарта нь болохоор ямар давуу талтай вэ гэх юм бол жи спарта хөтөлбөрийг сонгосон тохиолдолд та 3 дахь 5 дахь өдрүүдэд кампусаасаа гарч болно. А яагаад гэх юм бол та баталгаа тооны анги биш, а эрчимжүүлсэн ангил хэлний, а эсвэл зөвхөн нөгөө зорилттой тооны оноо айлцад бэлтгэх ангиудад хамрагдсан G-Spart-ийн хөтөлбөр байгаа учраас гарч болно. 3-р, 5-р өдрүүдэд гарч болно. А мөн хагассан бүтэн сайнтай гарах боломжтой. Бүтэн сайн таныг яг Spart-а хөтөлбөр шиг заавал суух хэрэгтэй гэж эрт бүрдүүхгүй. Тиймээс илүү нөгөө бага цагаар, арай бага цагаар өөртөө амралт олгох маягаар сурах гэж бодож байгаа G-Spart-ийн хөтөлбөрийг сонгол зүгээрээ. А яг фэйлэн сургуулийн хувьд гэх юм бол оюутнууд яг яаж хөтөлбөрөө сонгодог вэ гэх юм бол солонгос хүмүүс бол G-Spart Спарта хөтөлбөрөө барах сонгодоггүй. Ерөнхийн англи хэлний хичээл байсан ч гэсэн эрчимжүүлэх англи хэлний хичээл, баталгаа тооны англи байсан ялгаагүй тед Спарта хөтөлбөрөө сонгочдөг. За тэгмүүд Спарта хөтөлбөрөө сонгонгууд тэд нар өглөө 8-аас орой 22 цаг хүртэл хичээлтэй болчдөг. За тэгээд ярилцаад та яагаад энгийн англи хэлээж байгаа ч ингээд G Спарта хөтөлбөрийг сонгоогүй юм бэ? Яагаад заавал энэ Спарта хөтөлбөрийг сонгож байгаа юм бэ гэхээр ингээд би богино хугацаанд надад илүү хурд үнэтэй учраас Спарта хөтөлбөрийг сонгодгоо. Тиймэрхүү хариултыг өгдөгөө. За, тайванчууд болоод японочууд ихэвчлэн G-Spart хөтөлбөрийг сонгодог. За, тэгээ хүмүүс бол одоо яг суралцж байгаа хүмүүсийн дийлэнх нь бол 3 сараар 6 сараар ирж байгаа хүмүүс байна. За, тэгээд оноогоо зорж ирж байгаа хүмүүс байгаа. Я тэгээ манай фэйла сургуулна. Яг ингэ яриад авах юм бол амар болон давуу талтай. Ер нь та богино хугацаанд Филиппин сурья гэх юм бол үр дүнтэй сурья гэвэл Филиппин улсыг сонгол зүгээрээ. За тэгээ тусмаа манай фэйла сургуульд бол ер нь харилцагчийн хэрэглэгчийн хүссэн бүх зүйл байдаг. Саксны талбай байдгүй байдаг. Волейболын талбай байдаг. Усан сан байдаг. Фитнес байдаг. Тенс байдаг. Тэгээд зарим хүмүүсд бол яг кофе шоп суух туртай хүмүүсд бол хотхоносоо гарах шаардлагагүйгээр дотор нь кофе шоп хийдэг. За, ер нь бол яг хэрэгцээнд сонгосон бүх зөвлөд байдаг. Одоо яг холбогдож байгаа хүмүүс болохоор юу хүсдэг вэ гэх юм бол бүгдийг нэг дороос авахыг хүсдэг. Танай сургуульд яг бүх зүйл байгаа юу? Манай сургуульд бол яг бүх зүйл байгаа. Дээрээс нь танд манай сургууль нь баталгаа өгнө үү? Чанар амласнаа. Тийм учраас та үнэхээр яг одоо ингээд сонгоё. Филиппинд сурья, богино хугацаанд сурья гэж бодож байгаа бол фэйла сургуулийг сонгоорой. За, фэйла сургуулийн бас сонгох нэг тал нь гэх юм бол манай сургууль хамгийн ихдээ 3 орт өрөө байдаг. За, энэ яагаад орны талаарх мэдээлэл өгч байгаа гэх юм бол зарим сургуулиудтай харьцуулах юм бол 4 ортой, 6 ортой ч юм уу тайл болох олон орт өрөөнд байдаг. Аа, фэйлад бол ганцхан хамгийн ихдээ 3 ортой л өрөө байдаг. За, тэгэнгүүт нэгт 3 орт өрөөнд орсноор та өөр улсын 2 оюутантай болно. Тэгээд тань 5 тохойг амлдаг. Хүмүүс илүү олоолаа нэг өрөөнд байх тусмаа жоохон 5 тохгүй байдал үүсэтэй. Яагаад тэгэхээр нөгөөний нэгнийгээ танихгүй хүмүүс орчин. Тэгээд тэр дотор болохоор нөгөө соёл өөртөө хүмүүс орно. Тэгээд тэндээсээ эхлээд болохоор зарим тохиолдолд үзэл бодол нэхгүйгээсээ болоод ч юм уу тиймэрхүү зүйлээс эхлээд тав тухгүй орчин бүрдэх гэдэг нь фэйла сургуульд их шаардлагагүй. Хамгийн сургууль хамгийн ихдээ танд 3 орт өрөө байдаг. За, өрөөнүүд бол дотроо бүгд дотроо хөргөгчтэй. Хувцс их шүүгээтэй, хичээл тавтах шүүгээтэй. За, тэгээд 0 өрөөтэй гэх мэтэр тийм зүйлүүд байдаг. За, тэгээ 2 орт өрөө байж болно. 1 орт байж болно. Та илүү 5 тогтой орчин байя гэж бодвол 1 орт өрөөг сонгож болно.
За тэгээд дараа нь филос сургуулийн нэг давуу тал нь юу вэ гэх юм бол филос сар тутамд ном сурах бичгийг шинжилдэг. Яг Кембрижийн хөтөлбөртөө тааруулаад ном сурах бичгийг цаг тутам шинжилж байдаг. За тэгээд танаас шалгалт аваад таны шалгалтын үр дүн өөрчлөгдсөн, таны шат тагцсан байвал таны үзэх ном өөрчлөгднө гэсэн үг. А тэгээд та номоо өөрчилснөөр дараагийнхаа шат руу илүү хурдан ордог. А тэр нь үүтэй. Яг шалгалтын үр дүн дээр тулгуурлаад таны номыг сар тутамд өөрчлөлт явуудаг. Яг нэг ном ингээд дуустал нь үзэх биш. А яг шалгалтын үр дүнгээс асуугаад а таны төвшж байгаа шатаас ихсүүлээд а номыг ч ингээд байнга өөрчлөлт явуудаг. А тэр нь бас нэг давуу тал болтго. За тэгээд оюутнууд ихэвчлэн оюутнуудын хувьд ямар ном нэхвчлээ өөрчлөгддөг гэх юм бол ридингийн ном өөрчлөгддөг, үгсийн сангийн ном өөрчлөгдөж байгаа. За тэгээд зарим оюутнуудын хувьд юм бол айгүй хурдан суралцдаг оюутнууд байдаг. Маш сайн хурдан дүрмээ үзчихдэг. Аа тэгээд тэрийг амар сайн баттал тавцсан мэддэг юм уу эсвэл дүрмийн ухаан номыг хурдан сольдог. Аа хүндрүүлсэн байдлаар эхний а шатны хүмүүс левел 1-ийн хүмүүс гэх юм бол суур дөрмө үзэж байгаа. Левел 3 руу ороод ирэх юм бол бүх дөрмө үзэж бацсан таныг бүх цагуудыг чи холимо тестүүд өрч ирээд тавтах байдлаар ингэж шатсан байдлаар ингээд номоо цаг тутамд ингээд шинжилгээд яваад байж байгаа гэдэг. За дараагийн нэг асуудал гэх юм бол оюутнууд маань яг систем дээр өөр ажилладаг. Манай сургуулийн шинээр ирдэж байгаа оюутан ажилчид бүгд л хоороо яг онлайн системээр ажилладаг болохоор та магадгүй хүсэл дэлгэх өнөөдөр та багшаа солимоор байлаа, хичээлээ солимоор байлаа. Тэнгүүд бүх олон оюутнуудд ингээд дараалж цогсоод ээлжлээ солиулахгүй та зүгээр системээр хүсэлтээ өгсөн байхад таны хүсэлтээ бид нэр системээр шалгаад маш түрэн шорхой шийдвэрлж өгдөг. Тэр нь илүү давуу талтай байдаг. За филагийн оюутнууд мөн санал хүсэлтэд чөлөөтэй илэрхийлэх боломжтой. Манай сургуулийн юу таалагдахгүй байгаа, юу таалагдчихаа, юу өөрчлөх хүсэлтэй байгааг илэрхийлээд тэрийгээ та систем дээрээ өөрөө санал хүсэлтийг илгээгээд явуулж болно. За тэнгүүд манай сургууль системээсээ таны санал хүсэлтийг авсан бол түргэн шуурхай өөрчлөлтгө. За тэгээд ер нь бол хамгийн сурагчдын хамгийн их манай сургуулийн сонгох болсон шалтгаан гэх юм бол богино хугацаанд илүү их мэдлэгийг олгодог. Аа тэгээ мөн 5 тогтой орчин байдаг. За тэгээд бас нэг онцлог нь манай сургуулийн эзэн солонгос эзэнтэй уулзрас танд бол хоолны тал дээр асуудал цогцолтгүй. Хүмүүс хоороо удаан хугацаагаар суралцах гэж байгаа маа. Магадгүй 3 ч юм уу түүнээс илүү сар орсон гэсэн хоол яахгүй гэж хэдэг. А тэнгууд манай сургууль Аз талтай хоол өгдөг болохоор та хоолны тал дээр асуудалгүй. За манай сургууль та магадгүй хүсэлтээ өгөөд эсэ гэж бодож байгаа бол та манай мас актемтэй холбогдоод дэлгэрэнгүй мэдээллийг авч болно. За тэгээд хүмүүстэй ер нь анхааруулж хэлэхэд эхлээд зорилгоо сайн тодорхойлоод яг богино хугацаанд сурах хүсэлтэй хүмүүс маань English Fellow сургуулийг сонгол танд илүү үр дүнтэй. Өдөрт үзэх цаг нь өглөө 8-аас орой 22 цаг даваагаас баасан гарах боломжгүй. Тэгээд та зөвхөн амралтын өдрөөр л аялцаа болох боломжтой байдаг. Тэгэхээр та богино хугацаанд сурах гэж бодвол English Fellow сургуулийг сонгоорой. Тэр тусмаа та Sparta хөтөлбөрийг сонгол тань илүү үр дүнтэй байна. За одоо гэх юм бол цаг агаар бол өдрөлгөн дороотой. Ер нь бол нэг 23-аас 24 градусын хооронд байгаа. За яагаад юм байгаа вэ гэхээр 12 сарын 24-25-ны өдрүүд Пэлифи улсын маань Крисмсийн баяр болно. За Крисмсийн баяраараа энд хамгийн их өдөрдөг улирал нь Крисмсийн баяр гэдэг. Тэгээд тэрнийх баяр болохынхоо өмнөх өдрүүд бол маш хүйтэн өдрүүд байдаг. Тэгээд тэр өдрүүдээр ингээд бороо ордог. Тэгэхээр ингээ одоо л яг өдөр болох ингээ бороо ороод яг л нэг сэрүүхэн таарсан нэг тийм өдрүүд л үргэлжилж байгаа. За нэг сард ч гэсэндээ ер нь тийм амар бол нөгөө Филиппин ч яг эд халдаг үлэрлэн болохоор 6 сараас
8 сарын дуустал байдаг. Тэгэхээр бусад улирлууд бол яг монголчуудад тохиромжтой улирал байгаа. За манай сургууль мөн манай сургуультай хизээ бүртгүүлж болох вэ? Яаж бүртгүүлэх вэ? Хэмэл та манай сургуульд хэрвээ суралцахаар шийдсэн бол хамгийн багтаа 12 7 хоногийн өмнө бүртгүүлэх шаардлагатай. За ялангуяа Фило 2 кампус дээр 12 7 хоногийн өмнө бүртгүүлнэ. За тэгээд Фило 1 дээр бол 8 7 хоногийн өмнө бүртгүүлэх боломжтой байдаг. Эхлээд та бүртгүүлээд ороо цахиулаад цахиалаад цахиалгаа баталгаажуулчаад дараа нь хүрэлцэн ирж болно. За я та богино хугацаанд эрчимжүүлсэн байдлаар англи хэлээ сайжруулахыг хүсвэл хамгийн хямд зардалтай та Филиппин улсаас сурах боломжтой. Орчинд нь сурсанаар та практик дадлыг илүү хурдан олж авна. За тэгээд тийм учраас та бүхнийгээ Филиппин дээр суралцаарай гэж уриалъя. За дараа та бүхэнтэйгээ эргээд уулзъя. Түр байртай.